би сая түр хорон дээр ямар нэгэн асуулт асууж үг хэлэх ямар ч боломж гараагүй. Ер нь цаашдаа бид нар бас энэ дэгийн тухай хуулиар нэгдүгээр хилцүүлэхтэй холбоотой гишүүд түр хороо банк хороонд хариалагдггүй гишүүд асуулт асууж үг хэлэх ин боломжийг жоох нэмэр санагцсан. За сая би энэ тогтоолын сандын томьёолуудыг хараад аваа сууж байна. Би өөр ажлын хэсгийн ахлагчаар ажилласан. Тогтоолын төслийг боловсруулж өргөн мэдүүлэх ажлыг хариуцсан үед би бас нэг 2-3 асуулт асуух хэрэгтэй юм. Би түр хорооны гишүүдээс тэр дундаа улсын хурлын гишүүн Тэмүүлэн Давасрын гишүүнээс асууя гэж бодож байна. Тогтоолын төслийн нэгдүгээр заалтын 4-р дэд заалтад хариуцч гисний дараа оюутлогоо гэдэг юу оруулж ирж байна л да. Тэгэхээр бид цаашид засгийн газрын хамгийн том тавьж байгаа зорилго зорилт бол гүний урхан бүтээн байгуулалтыг маш хурдан дуусгаад тэгээд албаралт эхлүүлэх л ийм хамгийн том зорилготой байна. Хоёр гэвэл үлэм чимжээгээр зардал ихсэж байгаа энэ төсөлд хяналт тавьж төслийн зорилт тусаар зарцуулагдсан бол түүнийг нэхэмжилж үр дагаврыг одоо барагдуулах ийм агуулгаар хилцээрүүд явагдсан. Тэгэхээр одоо төслийн санхүүжилтийг ямар их үүсвэрээ санхүүжүүл гэж яг энэ өгүүлбэр орж ирж байгаа юм бэ? Өөрөөр хэлбэл яг энэ заалтаар бол далдуурхаа үндсэндээ яг ямар санхүүжилтээр санхүүжилт тодорхойг байна. Оюутлагаа хариуцахгүй гэж байгаа юм бол хүмүүнлэгийн байгууллагаас өгөх юм уу? Энэ төслийг цаашаа дуусгах зардлыг хэн өгөх юм бэ? Иргэн төлөгдөхгүй юмн дээр энэ санхүүжилт яаж босох юм бэ? Энийг нэг хариулт өгөөч. Эрдэнэс оюутлагаа хариуцахгүй нь ойлгомжтой. Тэгвэл энэ үлдчихэж байгаа зардал санхүүжилтийг хэн яах юм бэ? Энээс гарах үр дагаврыг хэн хариуцах вэ? Зогсвол бид нэр хэлцээр явцсад төслийн зээлийн санхүүжилтийг хувьцааны санхүүжилт болгоё гэдэг санал тавьсан. Өөрөөр хэлбэл хувьцаагаа зарья. Хувьцаагаа зарж тодорхой хэмжээнд мөнгө осгоё гэдэг. Зарах тохиолдолд бид нар бас 34% -аа зарах уу? Яг адилхан одоо хувь тэнцүү хувьцаагаа зарах уу? Дээр нь би хэд хэдэн удаа гишүүдийн амнаас сонссон. Үйл ажиллагааныхаа зардал буюу олсон орлого буюу энэ кэш флоогоор цаашаа санхүүжилт хийж явж болно гэсэн. Тэгэхээр өнөөдөр оюутлагаа одоо борлуулалтаас ийм хэмжээний хоримтл үүсээд далдуурхаг бүхэлд нь санхүүжүүлэх ийм одоо кэш фло үүсэж байгаа юу? Энд дээр та хүн ямар харсан тооцоо судалгаа байна? Би хэлцээр явцсад энэ та бүгдийн тавьсан бүх саналуудыг айлын талд тавьсан. Оюутлагын өрийн дарамтыг бууруулахын тулд зарим хувь нийлүүлэгчдийн зээл, төслийн санхүүжилтийн зээлийг хувьцааны санхүүжилт руу шилжүүлэх саналыг хүртэл тавьсан. Тэгэхээр энэ дээр нэг хариулт өгөөч. За, байнга ороо. Цэрэн бүлийн даваасрын төр орооны дарга. Асуултанд хариулъя. За. За, Нямбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэр одоо тогтоолын төслийн 1-4-р үн дээр хариуцах гисний дараа оюутлагаа гэж оруулж байгаа юм. Яагаад тэгж юм хэр? Одоо энийг тогтоолын төсөл төр хөрөнгө оруулагч тал 100% хариуцна гэж байна. Далдуурхаа ашиглалтанд оруулалт гарах бүх зардлыг хөрөнгө оруулагч тал. Хөрөнгө оруулагч тал гэдэг чинь оюут толгой биш байхгүй юу? Хөрөнгө оруулагч. Тийм учраас энд ингэсэн 100 хариуцаад эрдэс оюутлагаа дээр нэмэлт төр үүсэхгүй гэж. Тэгэхээр цаана оюут толгой гэж компани дээр л үр үүсгэхгүй гэж болгоомжлол бид нар оюут толгой гэж нэмж байгаа. Хэрвээ оюут толгой компани дээр үр үүсгэж санхүүжүүлэх юм бол дубоо хоёр болж. Өөрөөр хэлбэл одоо дубаан зээлийн асуудал сайн шийдэгдэхгүй бол 37 оноос өмнө ноогдлоо ашиг авахгүй. Ахаад оюут толгой дээр үр үүсгэх юм бол яах вэ? 50 он хүртэл ноогдлоо ашиг авахгүй. Тэм учраас бид нэр тэр эрдэс оюут толгой дээр нэмэлт үр өсөхгүй, оюут толгой дээр нэмэлт үр өсөхгүй хувьцааны санхүүжилтээр
хөрөнгө оруулалтаа хийгээд яваа л гэж. Энэ төсөлд юу нь яах гэж одоо хөрөнгө оруулагчтай болсон гэхээр ийм баялаг байна аа. Монголын баялаг байна аа. Энэ компани хөрөнгө оруулалт хийсэн шүү дээ. Хөрөнгө л оруул л да. Тэрний төлөө одоо бид санаа зовоод тэр компани ингээд зогсгож байгаа ингээд тэдний өмнөөс ингээд яриад байх ямар шаардлага байхгүй. Тийм учраас бол би хөрөнгө оруулагчтал 100% хариуцъя гэж яхад одоо бид тэр талаас нь санаа зовох шаардлагагүй, тэгээд өр үсэхгүй яваач л гэж. Хоёрт ягаад өр үсэх шаардлага байхгүй нь гэж. 2020 онд оюутгын компани 1.1 тэрбум долларын борлуулалт хийсэн. За 2021 онд байна шүү дээ. Үнийн зөрүүгээс 2.1 тэрбум долларын борлуулалт болж байгаа байхгүй. 1 тэрбум доллар яаж ийнү? Үнийн зөрүүгээс орж ирж байна шүү дээ. Эдний далдуурхад эхний одоо шаардлагатай санхүүжилт 1.4 тэрбум байхгүй юу? Одоо эдний дансанд 300 сая долларыг байгаа гэж сая захирал нэрхтээ бидэг тэлсэн шүү дээ. 4.3 тэрбумын 300 сая нь бидэнд байна. Бусдын одоо бид нар босгох юм аа гэж. Тэгээ нэг шаардлагатай 1.4-ыг босгоход зүгээр л эндээс харахад байна шүү дээ. Борлуулалтын орлого дээр нь үнийн зөрүүгээс 1 тэрбум доллар бий болоод байхад бид нар энийг одоо та нар далдуурхан санхүүжилтэд ашигладаг гэж хэлэх нь зөв шүү дээ. Зөв. А оюут толгой дээр үр үсгэд яваад ах юм бол 37 битгийл 50 он хүртэл ноогдлоо шиг ахгүй. Ахгүй. Тийм л зүйл. Тэр агуулгаар л бид нар дубуу хоёр болгочихгүй байх ёстой гэдгээр болгоомжилж та нар зөвхөн эрдэс оюут толгой дээр нэмэлт үр үсэхгүйгээс гадна оюутгын компани дээр нэмэлт үр битгий үсэх. Тэр хөрөнгө оруулагч тал 100% хариуцна гэд энд өөр зах зээлд ирүүлсэн байгаагаараа 100% хариуцаа л гэж. Хувьцаа ямар хувьцаа зарах вэ гэж оюутгын компани хувьцааг ерөөс зардгүй шүү дээ. Туркойз. Тэд нар хувьцаагаа зараад тэгэл одоо энэ ашигтай зэрчлийн 66% эзэмшиж чинь бид нар ийм санхүүжилт хийж гэнэ гэл ингээл явж ирсэн. Хувьцааны санхүүжилт хийх боломж нь тэднийд байгаа. Нэгд. А хоёрт миний төрөний хэлсэн үнийн зөрүүгээс зис үссэн учраас 1 тэрбум доллар олоод байгаагаараа цааштай хийгээд яваа л гэж. Цааштай ч гэдэг гисэн одоо 22 23 онд прогноз бол зисийн үнэ өндөр байгаа. А эдний хийсэн тэзүү бол 1 тонн зис чинь 4500-аар хийгдсэн байгаа билүү. 4400. Гэтэл 2 дахин үнэ өсчихэд байх. Зоонин Баатар тодруулчихсан. За би бас хэлцээр явцад энэ бүх сандуудыг тавиад айлын тал тэр хувьцааны санхүүжилт шилжүүлэхгүй гэдэг ийм бас санал энэ төр хэлсэн. Тэг би өнөөдөр энэ чуулганы хуралдаан нээлттэй явж байгаа учраас нэг зүйлийг хэлье гэж бодож байгаа. Энэ юу гэвэл засгийн газар хэлцээрийг энэ төвшөнд одоо авч ирсэн. За энэс хойшгүй улсын хурлын өөрөх нь онцгой бүр ирэх болж байгаа. А энэ шийдвэрийн маань дараа нь үр дагавраас шалтгаалж үүс хариуцлагыг энэ зарчмын зөрүүтэй санал гаргасан гишүүд хариуцах ёстой шүү. Би нэг бас тэмдэглэлд одоо бичиж үлдээлгэе гэж. Тэрнээс биш бид нар камер хараад би их оронч, чи их оронч, чи биш гэдэг ийм агуулгаар асуудал бити хандаасаа бидний нэг хүсэж байгаа юм бол далдуурхаг сарын юм гэшүү. За баярлалаа. Тэгэхээр хэлцэж байгаа улсын хурлын тогтоолын төр байж гарч ирлээ. Дараа нь тодруулах. Тэмүүлэн гэшүү. Хариулъя. Тодруулга тариул нэг минут. За. За тэгэхээр оюутлахаа өөрө том төслөө. Энэ асуудал дээр бид нар ямар нэг алдаа гарах хэрэг бол байхгүй. Монголын талын эрх шиг хангуулах энэ аргамжийг бол үйл хөрөнд авах ёстой. Хөрөнгө оруулалтын гэрээнд заасан зүү залтын хүрээнд бидрийг авах ёстой. Энэ тогтоолын төслийн 1-4 дээр хүний урхаа ашиглалтанд орж олборлт эхлэх хугацаа буюу 2023 оны эхний ахс хүртэлх нэмэлт зардлыг хөрөнгө оруулагч тал 100% хариуцаж
Эрдэнэс оюутлахаа хээх хаад нэмэлт үүсэхгүй байх гэдэг асуудал дээр бид нар оюутлахаа компани гэдэг асуудлыг тавьсан. Зөвхөн энэ бол үрийг тэглэх асуудал бол биш ээ. Зөвхөн үрийг тэглэх асуудал биш. Нэг талдаа Монголын тал ирээдүйд татвар болон ноогд ашигаар бол үрөгөж хүртэх ёстой. А гэтэл заа сарч юм гэж. Өцгөө сарч.